Ава! Нашир! За, сог хэдэж байгаа юм. Гэр бүлт чинь хин хин байдаг үлээ? Гэр, яг төрсөн гэр бүл үү? Ав, ээж, дүү. Имэ орон эдэлтэй бас. Имэ орон хол зурга. Энэ цаасан дээр? Байшингаа голтон зураад, тэгээ хашаага зураад. Шон! Сайн бай. За, тэгээ өөрөө сэтгэхэд зурх юм байш үү заяа. Ээж нь. Би өөрөө зурлаа. Уцаар ярчаа дэрээ зөө. Аман цангуул энийг угаараа зөө. Гэр бүлийн зургаар хүүхдийн тухайн хүүхдийн сэтгэл зүйн онцлогийг онцлох тодорхой хэмжээнд онцлох боломжтой. За энэ хүүхдүүд яг гэр бүлдээ ямар байр суурьтай байдیں۔ Сэтгэл хангалуун байгаа мó? Яг одоо байгаа байдлаа хэр сэтгэл хангалуун байна? Эсвэл зомдлолтой байна уу? Тэр их зөрчилтэй байна, стресстэй байна гэх мэтчлэн. Тэр бүр илэрх нь шүү зургаар бол тийм. Гэр бүлийн зургаар илрүүлэх боломжтой. Ус хэрэгтэй юм биш үү? Мусаг уух юм уу яа бэ? Яг сэтгэл зүйчүүд яаж ажилтгуу гэхээр хүүхдийг ингээд зурж эхлэхэд нь ямар харандаа сонгох нь вэ? За харандаагийн даралт нь хэр вэ? Тэ хүчилж чанга дарж яануу эсвэл зөөл аясаар нь дарж яануу. За тухайн одоо зургийг зурж авах үедээ юу яаж яануу? Хэр их бухимдалтай байна? Эсвэл дуртай байна уу? Гэх мэтчлэн маш олон мэдээллийг зураг зурж авах үйл явц дээр нь ажиглаж мэддэг. Саад болохгүйгээр л зуруулад байдаг. Оо, тоорчлоо. А? Усан бодог гэсэн болох. За. Тоорч нь болохоо болохгүй. Зүгүрээ. Шууд өнгөжлүүлээ зурчихаа. Тэгээс хаарсан болохоор. Аав цаасаар наагаад өччихөө. Манай хүүч нөгөө нэг юм айгүй шартаа. Тэгээд нөгөө нэг юм нь болохгүй болохоор ингээд шууд үүлж мүлчдэг байхгүй. Энэ хараа. Тараа. Цаанаас нь цаас харагдана. Ингээл болоо. Цаах ингээч хэлээ. Би ч. Өөрхи аав асуулыг айгүй мундаг шийдчих өглөө шүү дээ. Алтан цаас надсан. Тий. Ингээл наатаа усан бодгороо бочихоо зүгээр болчихсон. За би ч юм янзлж өгсөн шүү. Ногоон өнгийг одоо сонгож байгаа нь ер нь яг өөрөөрөө байх дуртай гэдгийг илэрхийлж байгаа хүүхэд ногоон өнгө сонгож. За ихэнхдээ хүүхэд ер нь улаан өнгийг их сонгодог. Улаан өнгийг их сонгож байгаа нь болохоор би ямар нэгэн зүйлээс хоцорчих вэ гэдэг тэр мэдрэмжийг улаан өнгөөр илэрхийлдэг. Би ямар нэг юмнаас дутчих вэ, би ямар нэг юмнаас хоцорчих вэ гэдэг. Тийм учраас улаан өнгийг сонгохд нь ер нь баг насны хүүхдүүдэд ихэвчлэн улаан өнгийг сонгох нь илүү байдаг. За аага зурх юм гой зурш аа. Чи багах таага юу гэж боддог гэсэн хэлээ. Хаалк гэж боддог гэсэнтэй. Аа нам хар зураад байгаа юм. Хар зураад байгаа юм. Хар ус. За за за. Аа хараад байна шүү. Аа бас ус юм шиг. Хар устэй. Га дөрөв биш. Тэг хоёр гороо дөрөв. Та байх хэрэгтэй. Хүнийг эргэтэн бүтэн зурж ийн гэдэг бол тэр хүүхэд маш их тухайн одоо энэ агуу амьдралдаа маш их ихтэлтэй а тэгээд усттай харилцах харилцаа сайтай тийм байх гэсэн үг. Болчихлаа. Аа. Моо бисэн бүл өндөн. Аа тийм за цэцлаа юм бэ. Цээжинд нэг бөөрийнхөө хоёр дүрс зурчихгүй. Тэгээд энэ юу юм гэсэн чинь таны цээж гэдэг Тэгэхээр зэрэг тэний мом юм биш үү гэсэн чинь. Уугүй мом бол дундаа зэгтэй штэ гэдэг. Айхгүй айхтар. Чан булчин байд юм уу? Сэж нэг булчин. Жохлох. Жохлоо. Булчин зурсан гэж байгааз. Тэгэхээр ер нь ол юм хүчрэг байх хэрэгтэй, эрэгтэй хүн бол эр зоригтой байх хэрэгтэй гэдгийг арга билэг тэрэг бүр ингээд өөрөө мэдээд ойлгоод байна шүү дээ тийм учраас аав нь болохоор чи мэн зурч уу гэсэн чи үгүй энэ бол булчаа хаалх шиг тийм байх хэрэгтэй гэдэг юм тийм тэгэхээр эр хүн бол эр зоригтой байх хэрэгтэй хүчтэй байх хэрэгтэй гэдэг хүм төлөвшөл арга билэгт хэдэн суудсан байна суудсан байна гэсэн үг тийм аав за гоё юм одоо хоёр дүү бай усыг ин жоохон за хоёр дүү одоо хоёр дүү мэ зур үгүй энэ чи одоо өсөхгүй байгаа үү зурга шүү дээ. Ямар өстэй ирла? Ямар өнгө? Ус нь харал. Хар ирсэн шүү дээ. Бор ирсэн билүү харас. Яг адилхан зур шүү дээ. 240 ягаад адилхан зурч байгаа вэ? Ээж аваад өөрсдөө яг зөвхөн чиглүүлж л болно. Чи хэнийг зурчих гээ, наадах чи юу хийж байгаа юм те? Аа тэгээд түүнээс биш чи тэгээд зурчих, ингээд зурчих гэж үзэл бодлоо ерөөсө хэлж болохгүй. Тэхийн бол хүүхдэд нөгөө зургийн текстээр бид нар онцлох гээд байгаа зорилго маань биелэгдэхгүй гэсэн.
Дүүгээ зурж явах үедээ ингээд дуу аялаад байгаа ч тэр нь их нөгөө нэг юм дүүдээ хайртай байгаа, сэтгэл хангалуун байгаа гэдэг тэр юуг илэрхийлж байна. Та нам миний зүрийг хаттай тууг эй эвчра я тимбой сэтэчка тикак бабочка нам миний зүрийг хаттай тууг хав хав юу гэнэ орсоор чүүлэх гээд усан бод хэрэглэх юм уу? Усан бод хэрэглэх гээд зүрх шууд ингэ бодчих. Та өөр юм гэн бодож. Вэ. Энийг урч юм хашуугаа. Хашаага бод. За би модоо ч юм бодоод үзье. Хүүхдийн нөгөө зурган дээр ер нь хурц ирмэг гихтээ ийм өрсөлдөлт ихтэй байх юм бол тэр хүүхэд их дотоод зөрчил ихтэй байна. Ямар нэгэн асуудал нь болохгүй байна гэж ихний байдлаар уншигддаг. За одоо болохоор зэрэг манай арга үйлэг дээврээ ингээд нэг юм яг нэг хангалттай том дээвэртэй зураад байгаач. Тэгэхээр зэрэг энэ нь ер нь мөрөөдөмтгий их мөрөөддөг байх магадaltaй хөх юм байна гэж ихний байдлаар уншигдах нь тий. Бодхын тулд эхлэх юм дий. Гэчүүл гоё л юм. Зур зурдгүй шүү дээ. Тийм бол хашаага бодчих. Хашаага бодчих. Жэнийг үүр байгаа юм байна. Жэни гэж үйлээ хүмүүс төлөөд. Нохо. Манай. Нохо тий. Одоо сайн ингээд ааваасаа ингээд тусалцаа авах гэж юу эсвэл ямар нэгэн байдлаар та ингээд хийчих гэж штэ. Энэ үед нь бол оролцоод хийсэн дээрээс өөрөөс нь зөвлөгөө аваад аав нь ямар нэгэн бодох юм яах их ингээд хорих өстой. Аа, ер нь бол гэр бүлээрээ зураг зурж байгаа тохиолдолд бол болно аав туслана тий. Аа, яг сэтгэл зүйн уншлахаа авч явах үед бол шаардлагагүй. Аа, тийм боломж байхгүй гэсэн үг тий. Аавд нэг өдөр. Энэ аялгуу юу ялгуунаа юу? Надад бол аялахгүй шиг харагдаад байгаа юм. Дугуурдаа. Ялгуунаа юм шиг санагдаад. Ялгуунаа. Хөөе, дугуурдаа. Хөөе. Ялгуунаа. Жижиг, жижиг. Хөөе, дугуурдаа чи. Айскрим. Айскрим гэж хэлдэй. Хацаарын ялгадаг зарим нь дуугаар нэцгэжтэй. Аялахгүй бондор хацартай арай. Харин ялгуунаа хайрын зүгээр гайгүй л нэг хацартай гэж болно. Гайгүй л нэг хацартай гэнэ. Аа, аялахгүй. Аялахгүй гэж яг таас юм аа. Дүүгээ зурхад дуу дуудлаад ингээд зурж нэг хөрхөс харагдаж яг дотор хайрлаж байгаа нэг гадагшаа илэрвэ. Тий, илрээд байгаа. Тий. Энэ манай аялахгүй, аялахгүй бондор хацартай болохоор энийг нь ингэсэн. Энд ялахгүй наа. Энэ би өөргөө энэ би болгоцгоо. Энэ ээж, энэ аав. За тэгэхээр ялгуунтайгаар ойрхон байдаг гэсэн үг. Арай ойрхон, бүр тийм шүү, тий. Яг ингээд харахад ингээд миний ингээд санаагүй нилээ хэдийн санааг ингээд хийж ин. Одоо шилбэл тэр манах нөгөө нэг лагер дээр нөгөө нарны зайгаар тогоо шийдэж байгаа байхгүй бид нар. Тэгээд тэрийг айгуу ингээд бас хийж ин. Энэ яаштай тогч ингээд мөнгөөр ажилтна штэ тий. Энэ нэр мөнгөөр ажилтгүй нараар ажилтдаг. Энэ нар энэ нараар ингээд ажилтдаг аа. Аа энэ яндан биш байсан биш үү? Тийм бай, тийм бай. Тог байхгүй бол утас сэргэлж чадахгүй, зурагт идэж болохгүй. Ер нь бол бараг ус бүр тасалчдээ шүү дээ. За тэгээд ингэж чинь те лагерийн орчноо зурж гээ. За цонх зурсан байна. Байшин дээрээ цонх зурж гээ гэдэг маань бас бусдтай нээлттэй харьцдаг, найрсаг. Тэгээд ийм их олоолаа ингэж байх дуртай. Учираас ийм цонхтой зурдаг. За зарим хүүхдүүд бол цонхгүй зурдаг. А цонхгүй зурж байгаа нь бас нэг талаараа хаалттай тийм хүүхдүүд яадаг сэтгэл зүйн хувьд тийм таатай биш байгаа нь цонх зурхгүй байх магадaltaй. За эднэр ингээд гэр бүлээрээ хамт аав ээж нь ингээд хайсан дээрээ сууцсан ингэж байгаач эднэр гэр бүлээрээ хамт байж байгаа. Дээрээс нэг үйлдэл хамт хийж байгаа гэдэг нь энэ гэр бүлийн нэг уур амьсгал маш гоё тийм эерэг таатай хүүхэд байхад тийм аз жаргалтай байна гэсэн үг. А тэгээ хүүхэд өөрийгөө зөвхөн улаан цамцтай зурсан байгаач. Тэгэхээр би энэ гэр бүл дотроо өөрийн гэсэн орон зайтай шүү, би оролцоотой шүү, би ямар нэг юм зүйлээс дутхгүй байх хүсэлтэй шүү гэх юм. Манлайл гэж сургаж шүү дээ өөрийгөө хүчээр баг. Тий, өөрт нь тийм ирэмэлцэл байна тий, дотор нь тийм бодол байна гэсэн үг тий. Заар билэгдээ баяр хүргэе. Гайхалтай зурсан юм байна. Гоё өнгөлөг зурсан байна. Тэгэхээр энэ хоо. Сэтгэл хангалуун аз жаргалтай байна.